Сайн бацхан амд өгчүүд ээ. Шинэ өглөөний мэд дахин та бүхэндээ хүргэе. Тэгээ өглөө бүр эзний үгтэй хамт байдаг та нартай баярлаа. Бүгдээрээ эзний үг рүүгээ орхосоо өмнө бурхны амдан залбирцгаая. Хайртай эзэн минь танд баярлаа. Дахин бидэнд шинэ гайхалтай өглөөг бэлгэлсэнд баярлаа эзэн минь. Тэгээ өнөөдрийнхөө үгийг та бидэнд өгөх болтугай. Өнөөдрийнхөө үгээр дамжуулан та бидэнд ойлголтыг, ухаарлыг өгөх болтугай эзэн минь. Тэгээ бүх алдар нь танд байх болтугай. Есүсийн нэрээр талархан залбирлаа. Амен. За өнөөдрийн үгээрээ бид нар Бурхны амьд үгийн талаар хаалцгаална. Тэгээ Еврей 4:12-оос бид дуудаж өгье. Учир нь Бурхны үг амьд бөгөөд идэвхтэй хоёр талдаа эртэй ямар ч хилнээрс хурц бөгөөд сэтгэл игээ зүнсийг уймж игээд нугас чөмгийг салталт бүтрэн ордог агаад зүрхний бодол игээд санаагч өгч чадвартай юм аа гэсэн байна. За энэ дээр эхний хэсэгт Бурхны үг амьд гэсэн байна. Бидний Бурхны үг бол амьд. Бид Бурхны амьд үгийг өдөр бүр уншиж Бурханаас бидэнд хэлэгдэж буй тушаал зааврыг дагаж сахин биелүүлж хэрэгжүүлэхийг хичээж амьдардаг. Өдөр бүр эзний үг бидний амьдралыг чиглүүлээсэ гэж бид төсдөг. Бурхны үг үнэхээр амьтай байдаг. Мөн Бурхны үг идэвхтэй гэсэн. Энэ нь идэвхтэй гэсэн утга санаа нь грекээр эрч хүчтэй гэсэн утгыг илэрхийлдэг. Үг бидэнд эрч хүчийг өгч байдаг. Тэр эрч хүчээр эрч хүч идэвхээр бид ч бас идэвхтэй үйлдэл үзүүлдэг. Мөн хүчтэй гэсэн санааг илэрхийлсэн байдаг. Бурхны үгэнд хүч оршдог. Тэрхүү Бурхны үгийн хүчээр бидний амьдралч мөн хүчрхэгжиж байдаг. Филиппой 4:13 дээр намайг хүчрхэжүүлэх зүгээр би бүгдийг хийж чадна гэсэн байдаг. Үг биднийг ямархт үргэлж хүчрхэжүүлж байдаг. Цааш нь хоёр талдаа эртээ ямар ч элднээс хурц бөгөөд сэтгэл хийгээ цүнсийг уймжгээс нугас чимгийг салтал дэвтрэн ордоо гэсэн. Алив зүйлд хандах хандлага маань сүнслэг байна уу? Эсвэл сүнслэг бус байна уу гэдгийг ялган салахын тулд бидний сэтгэлийн хамгийн өмнө мохортч нэвчин гүн гүнзгий ордог хурц элд мэт гэсэн энэ ойлголтыг ухаарлыг өгдөг. Бурхны энэхүү үг нь хоёр талдаа эртэй бөгөөд ер нь бидний амийг аврах эсвэл мөнх гүхэлтч хүргэх чадалтай гэсэн утгыг илэрхийлж байна. Тиймээс Бурхны үгэнд бидний өгөх хариулт нь бидний тэргүүн тахилж болсон Есүст улам бүр ойртуулах ёстой юм аа. Йохан 6:63 дээр амь өгдөг нь сүнс мах болол ашиггүй юм аа. Миний та нарт хэлсэн үгс бол сүнс ба амь билээ гэсэн. Хоёр талдаа эртээ ямар ч элднээс хурц гэж хэлсэн. Ер нь хоёр талдаа эртээ ивдэг төсөөлөл дөө. Юугч зүсэж нэвтлэхэд торох зүлгүүгээр өөрөө бараг хөрхтөдөд л гулгаад л аль зүйлийг зүсэж нэвтэлдэг. Монголчуудын нэг хэлц байдаг. Аав ээж нар маань бидний баг байх, баг залуу байхад яс махан ч мэдрүүлнэ гэж хэлдэг. Аливаа зүйлийг ухаарч ойлголт ч гэсэн утгыг агуулж байдаг. Яг үүнтэй адилхан тэрнээс ч илүүгээр Бурхны үг бидний зүрх сэтгэл сүнсэнд нэвт орж бидэнд үргэлж ухаарлыг ойлголтыг мөн сэхрүүлэг өгдөг. Бидний сүнс сэтгэлийг нэвтлэн орж орсон гэсэн тэрхүү үг бидний амьдралын үе болгонд чиглүүлж байдаг. Мөн Бурхны үг бидний мах бодод Бурхны үг бидний мах бодод ч хүчтэйгээр нөлөөдөг гэдгийг эндээс харж байна. Бурхны үг таны гэм нүглээс холдуулдаг. Эсвэл гэм нүгэл таныг Бурхны үгнээс холдуулдаг. Тэгэхээр бид гэм нүглээс хол байхын тулд өдөр бүр цаг тутамд Бурхны үгтэй хамт байх ёстой юм аа. Өнөөдөр ажиллаад байхад олон этгээч нар Бурхны үгэнд цаг зав гаргах нь хойр ханддаг болсон мэт. Хэрэв бид Бурхны үгэнд хойр байвал сатан бид нар үргэлж дайрж тавшилж диаволын сорилд ороод татлаханд бид байнга горж гэм нүгэл биднийг бүчин авдаг. Тиймд үгтэй маш ойрхон байгаарай ханд үсэ. Цааш нь харахад зүрхний бодол хийгээд санааг шүүх чадвартай гэсэн. Шүүх гэдэг нь грекээр шүүмжлэх гэсэн утгад. Шүүгч нь шүүмжлэгч нь бид биш. Харин жинхэнэ шүүмжлэгт нь бурхан бөгөөд бурхны үг өөрөө юм. Йохан 12:48 дээр намайг голж үгийг минь хүлээж эс аугчийг шүүгч би гэсэн. Хэлсэн үг минь эцсийн өдөр түүнийг шүүнэ гэсэн. Бурхны үг 1500 жилийн туршид 45 өөр хүнээр бичигдсэн байдаг. Олонх нь өөр хоорондоо уулзцд байгаагүй. Огт мэдэхгүй хүмүүс энд бас байсан. Гэсэн хэдий ч Библиэд дээр бичигдсэн үгсээс юу ч өөрт хоорондоо зөрөлдөг, зөрчилдөг. Эдгээр үгс нь бүгдээрээ Бурхны авралын төлөө тунхаглагддаг. Исая 48 дээр өв саддаг, цэцэг ганддаг. Харин бидний Бурхны үг мөнхөд байна гэсэн байна.
Бурхны үгийг та илүү их таньж мэдж, үгийг өөрийн амьдралдаа хэрэгжүүлснээр Бурхны амьд үг таны амьдралыг өөрчлөх болно. Хэрвээ та сонссноо хэрэгжүүлэхгүй бол таны амьдрал өөрчлөгдөхгүй юм шүү. Эцэст нь хэлэхэд Эфес 6:17 дээр авралын дуулог болон Бурхны үг болох сүнсний сэлмийг аваа гэсэн байна. Бурхны үг бол та бидний үйлдэлтэй биш харин бидний зүрх сэтгэлтэй ярьж ажилдаг юм шүү. Ингээд ахандүсээ өнөөдрийнхөө өдөр бүрийн эзний үгтэй хамт байсанд баярлаа. Ингээд Бурхан руу хандна, залбирцгаая. Хайртай эзэн минь танд баярлаа. Таны амьд үгийн төлөө танд талархаж байна хэзэм. Та өдөр бүр байнга өглөө бүр та бидэнтэй өөрийн үгээрээ ярьж өдөр бүр та биднийг өөрийн үгээрээ замжилтагт баярлаа хэзэм нэ. Таны амьд ариун үг үргэлж биднийг чиглүүлж үргэлж биднийг бас замчлах болтугай хэзэм нэ. Тарын ариун сүнс үргэлж биднийг хөтлөн дагуулах болтугай. Тандаа баярлаа хэзэм нэ. Энэ өглөөний үгийн төлөө тань талархаж байна. Бидний алхаж байгаа, гişгэж байгаа, бидний үйлдэж байгаа бүхий л үйлсээр эзэн таа алдарших болтугай. Есүсийн нэрээр талархан залбирч байна. Амен.